Дажгүй юм байна. Анги танай анги чинь тогтчлтын хувьд их сайн анги. Хүүхдүүд нь ч их авьяастай хөөрхөн хүүхдүүд байдаг шүү дээ. Харин их сэргэлэн хүүхдүүд байдаг гэсэн. Харин эцэг эхчүүд нь их айхтар хүмүүс байдаг шүү, Зулаа багш. Одоо өнөөдөр та энэ эцэг эхийн хурал дээр фондны асуудал ярина гэж байгаа. Наа фондны асуудал ярихдаа маш болгоомжтой, анхааралтай ажиллаарай заа юу. Мөнгөний асуудал ярихад эцэг эхчүүд чинь өгөлгүй яг өгнө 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 гэж зөвшөөрөөл яг мөнгө гарах болохоор л багш юм уу цэцэрлэгээс мөнгө гарах болсон байдаг шүү дээ. Өө, тийм үү. Тэгвэл энэ дээр их анхааралтай ажиллах хэрэгтэй юм байна даа. Яг энэ асуудал дээр л анхааралтай ажиллаарай гэж би чамд захия заа юу. За. За, амжилт хүсье. Баярлалаа. За, ингээд анхныхаа хурлыг эхэлье дээ. Эд эцэг эхийн хурал зарлахаар Чи бид хоёр айч хаана яваад байгаа юм? Чи бид хоёр ирэх юм аа. Ястаа, ястаа. Одоо дээр нь нэмэгдээд нөгөө нэг хэний өвөө ирүүл ирнэ. За. За, хэний инээ хөөрхий харагдахаа больсон байлаа. Тэр ойдсон байхаа. За, хэний ээж нэг ирдгийн. За, хэний аав алдаг оногоо бас. Тий. Харин тэр нөгөө мө хэний ээж бас харагдахаа больжээ хөөрхий. Тэр их хөөрхөн шүү. Харагдахаа болж. Тэгээ нэг цэцэрлэг дээр ирэхээр цаанаа л нэг хөөр гоё сайхан юм шүү. Үгүй нэр бага байхад мө кашта салтгүй байж. Энэ манай хүүхэд орон доо шийгээд идэг боллоо. Памперстай явуулжээ. Одоо тэгээ 5 6 нас хүрсэн амьтны чинь памперс суугаад зүгээр явах бамбайтал нь ямар одоо муу Бас охидуудаас ичээд байдаг чи байгаа. Танай хүүхэд орондоо шийж. А оны өмнө осод шээгээд эхэлсэн хөөрхий. Энэ сургуультай холбоотой байна л дөө. Одоо энэ жилийн өмнө өмссөн хүүхдийн цагаан хоймос одоо улам цэв цэвэрхэн. Хөл нь шир. Энэ хүйтэн шалны энэ худаасны шалан дээр нэг үгүйцгээ. Тэгээ одоо бөөр сауны өвчтөй боллоо шүү дээ хүүхдүүд. За, бас тэрнээс гадна одоо яагаачгүй хүртэл энэ дулаанаа авч хаяад байгаа юм. Тийм шүү. Яагаачгүй одоо дулаан болоогүй байхад л энэ дулаанаа авч хаяад төсөв мөнгө хэмнэж энэ гэлээ. За, тэгээд одоо эцэг эхчүүд биднээс мөнгө төгрөг нэхэх болохоор дандаа мөнгө нэхнэ. Юм л бол мөнгө. Тий. Энийг харин одоо бүр энэ хурал Одоо дугаарыг юм байгаа тийм ээ. Ёс. Чи нөгөө нэг юу өнөө мөнгө төгрөгийг өгсөн үү? Өгнө гэсэн байгаа л да. Өгнө л гэсэн. Чи өгсөн. Я би өгнө л гэж бичүүлсэн байгаа. Чи тойж өгнө дөө. Яа тэгээд өгөлгүй. Хэний За Хэний аав даа. Энэ одоо дандаа согтуу явах энэ яав одоо. Арай гэл нэг хэний ээжтэй уулздгийн даваан дээр л энэ хэний аав гараад ирэх юм аа. Хөөе. Энэ хэний аавын хүүхэд одоо багасаа их айхтар боллоо. Манай мөнхүү түнтүг одоо гар хөлийнхөө үзүүр зарж байж тийм жоох хүүхэд энийг гэтлээ байх шиг байна. Одоо тэрийг очоо хулгайлж, тэрийг очоо хагалж, тэрний үсийг зулгааж гэхээр манай хүн очоод одоо гар хөл нь болж биш. Болохгүй шүү. Энэ одоо тийм эдний ангид манай хүүгийн ярьж байгаагаар бол центр point ярих шиг болсон гэж байгаа шүү. Одоо манай муу мянга. Энэ хэний аавын хүүхдийн нүүрийг маажсан юм шиг байгаа юм да. Хэний олж мааж тоглох болоод байгаа. Наад чинь та хамаагүй болоод очоод мааж. Яа тэр өдөө нөгөө Үгүй. цаасан өндөр яа тэр өш. Оо, яа тэр өш. Намхан яа тэр өш. Тэгтээ бүгд аав. Цаа чи Ёстой тэр мянга гэдэг хүүхдийн аавыг танихгүй. Манай хүүхдийн нүүрийг маажсан байлаа. Гарчигнаа. Худалдаа явж ич. Явъя. Өнөөдөр энэ хурал зуур тэгж бөөрөө гаргуулаад яах вэ? Би ч гэсэн тас. Болоо юм болно. Сонсож штэ чи. Чи хэн бэ? А манай авгаа юм уу? Чи би орон гарan буцаад би чи гурван давхраас унсан хүн шүү дээ чинь аа. Үгүй тэгээ яагаад? Хоёр хүүхдийн хурал нэг дараа юм уу? Хоёр давхарт Болроо-гийнх. Нэг давхарт Немкагийнхаа. Ямар хэцүү юм бэ чи яац юм? Болроо яасан? Хөл угарчжээ. Ямар хайш юм та нар чи харж байхад яадаг юм бэ чи? Хүн би юм уу ярьчих чи би ороод хэлээд явна. Сайн байна уу? Энэ Дэгдэхэ бүлэг мөн үү? Тий, би энэ ангийн шинээр ирсэн багш байна. Аа за. Би одоо хоцорч өгөх гэж бодоод арай. Оо за баярлалаа ашгүй. Би матгаа хийж. Аа за. Йоо ёо. Өрөө. Ёо. Ёо, сооч. Ээж. Хэний ээж вэ? Би энэ ангийн шинээр ирсэн багш байна л та. Аа. Би нөгөө хэний ээжтэй л андуураад байна. Багш нь хэн ээ? Сайн байна уу? Залуучуудаа энэ өрөө ямар аймаар бөхчин байна. Салхи чинь онгойлгох сайхан сэтгэлтэй сайхан залуу байна уу? Бай. Би онгойлгооч тий. Би онгойлгочих уу? Тэгээд тий. Аль гараар онгойлгох юм? Өөрөө л мэдээч тий. Зүрхэн дорхиноор нь зүүнээр онгойлгочих уу? Баярлалаа ямар гоё. Онгойлголоо ш. Баярлалаа чи шүү. Йоо. Бүр томоор нь онгойлгочвол ямар вэ? Болох юм уу? Бололгүй яах вэ? Баярлалаа. Илүү их агаар орж ирнэ шүү дээ чөлөөтэй. Би цэцэрлэгийн хаалга онгойлгочоод ирэх үү? Яах вэ? Цонхнуудыг хагалах юм уу? Яах вэ? Баярлалаа. Баярлалаа. Чи шүү. За эцэг За. Аа. Энэ хэний аав? За уучлаарай. Энэ тэтэгэ бүлэг мөн үү? Аа сайн та багш нь уу? Би шинээр ирсэн. Би Бадраа биш. Борис яав. Аа Борис яав. Борис сандал наадахаас хоёр сандал чамтай сандлаа. Та одоо сууж. И Бадраа. Ёстой уучлаарай. Энэ шүү. Ай! Яа тэр? Яй! Хойноос үснийг харахад яахад. Йоо. За хурлаа эхэлье. Сайн байна уу? Сайн байна. А энэ нөгөө нэг нохой хаа мөн үү? Ямар нэртэй билээ дэгдээ. Дэгдэгэ дэгдэгэ юу нохой хаа чи юу яриад байна? Уучлаарай энэ олон нэртэй. Энэ хэн би хаа байна? Та цэцэрлэгт. Оо чи хурал мөн үү? Тэгээ одоо хурал эхлэх чи. Энэ хэнийх нь хурал болох гээд байна? Юу хэнийх нь гэж. Энэ манай хүүхд хэн билээ? Энэ би юу? Оо энэ Нявкагийн хуу Болроогийн Болроо, Болроо, Болроо. Оо Болроо би Болроогийн аав байна. За сайн байна. Та нар хэн бэ? Аа ийм тамнэ ийм юм болчоод байна. Уучлаарай би муутай хүн байгаа юм. Манай Болроогийн хөлийг хугалаа. Манай ангийнхан. Яна ямар аймаар Би юу болж байна? Сайн мэдэхгүй. Юу болж байна? Хэн бэ? Эзэн олооч, эзэн олооч. За шууд цагдаад юу болж байна? Цагдаад цагдаад. Би харин ямар газар юу түүхтэй явуулж байна би аа? Би одоо яриад байна уу? Чи хэн бэ? Авгай байна. Ямар авгай? Хэний авгай? Яна. Аа манай авгай юу? Болроо яаж байна? Хөлийн хугалаа хийсэн гэсэн үү аа? Хэний хүүхэд вэ? Хэл. Хэл шууд одоо багш нэ. Одоо дуудаад аваад яв. Хэн гэнэ үү? Түндүү гэнэ үү? Түндүүгийнхээс юм байна уу? Түндүү гэж байна уу? А энэ байна. Оо та юу? Аа? Сайн байна уу? Танай хүүхэд яагаад хүний хүүхдийн хөлийг хугалдаг аа? Яана. Би одоо очиод Түнтүгийн хөлийг зөрүүл оруулах уу? Үгүй гайгүй. Адилтай адил голлоо голлоо. Би галзууч. Одоо Болроог би яаж би одоо хариуцлага тооцох зогсож байна. Би домдох руу явъя. Чи түргэн яаж байна? Хоёр тусдаа болцоо. Яна, эмнэлэг дуудаа, түргэн дуудаач, түргэн дуудаач, түргэн дуудаач. Яаж байгаа юм чи одоо ямар арга хэмжээ авч байна? Тэ. Цавуугаар наах гээд байна. Юу болж байгаа юм бэ? Би галзуураад байгаа чи цавуугаар нааж болохгүй чи түргэн дуудаа. Тэг би түргэн дуудчаад ирэх үү? Байж бай. Болроо өөрөө яаж уйлаад байна. Их хөргөө Уйлахгүй яах юм бэ чи тэгээд юу сүртэй гэж чи сүртэй байлгүй гэдгийг чинь. Спайдерменийн нөлөө. Та нар чи танай хүүхэд биш юм байж тээ. Чи казак хүүхэд байдаг юм уу? Тэгээ Спайдерменийн ээж аав аав шинэ үү? Шинэ хүүхэдтэй болсон юм ааш та. Биш ахаа. Аав тэр Спайдермен. Спайдермен гэдэг чинь зүгээр тоглоом байхгүй юу та. Та нар чи ааш хүүхдүүдийг казак тоглоомоор тоглоудаг бай. Баяр уу? Чи ч ямар балай би чи тоглоомны хөл тасарчлаа гэж хэлэхгүй яасан чи. Бөө хэрүүл гаргаад ямар хамаатай тэр казак тоглоом тасарна уу байна уу ямар хайшээ. Чи одоо хаашаа согтуу байгаа юм хаашаа. Уучлаарай. Суудлаа чи. За аав нараа нэг юм гомдол байна. Эцэг эхчүүд анхаарч байгаа нэг юм гомдол байна. Манай хүүхэд сүүлийн 3 сар биш 2 гар хугацаа нэлээд хэдэн ориг тоглоомоо цэцэрлэгтээ авчираад одоо байхгүй. Тэр эцэг эх нь одоо энэ анхааралтай авмаар байна юм чинь. Тийм шүү. Биш. Өгөөч ээ, өгөөч ээ, өгөөч ээ. Чи хүний хүүхдийн тоглоом хугац хаях гэдэг чи бас асуудал шүү бас. Өгөөд аваад ирсэн байна. Та нар одоо ямар сүртэй юм бэ? А? Танай хүүхдүүдийн садан задгай байдлыг манай хүүхэд энэ тэнд хаясан гээсэн юм цуглуулад явж байгаа буруу юу? Ва? Хаясан гээсийг нь худлаа хэд тууж явчаа. Чи зүгээр чи хачин байгаа шүү чи юу яриад чи? За энэ Микки Маус хэнийх вэ? Одоо харъя. Микки ямар юм аа? На за мэдэхгүй мэдэхгүй. Үгүй энэ манай Болроогийн тоглоом байна хөөш. Ой тарагдаагүй даа. Болрог аваа. Ямар одоо аа? Болрог аваа. Наа чи миний охины тоглоом. Биш үү? Өө энэ өөр маус байна. За энэ хөөрхөн Рарби. Миний Рар. Ямар юм аа? Рар. Барби гэж. Араас нь тонгоруулж хэлсэн. Аваа тэр та. Танай хүүхд яхаарыг хулгай хийж манай хүүхдийн тоглоом. Хулгай хийгээгүй. Үгүй хадгалаад байж байгаа. Болрог аваа. Наа чи миний охины тоглоом байна. Аа? Ой яана уучлаарай орсоор охин байна. Чи юу хүүхдэд тоглоом авч ирэх юм уу? За энэ бамбарус хэнийх үү? Оо наа чи ёстой манай Болроо. Ёстой. За тоглосон. Тэр бор би юу тооны тоглочих юм аа? За энэ буу. Энэ хүйтэн зэвсэг хэний тоглоом бэ? Э? Эцэст гарахгүй давлаа нэг. Ай. Ай. Аа манай мушаар битгий тоглоом авч яваад бай гэдээ байхад тэр авч яваад хаячихаж ирээд. Чи юу хүүхдэд тоглоом авч өгдөг юм уу? 9 шидийн хэлбэр дээр чулуу будаад явуулдаг юм энийг. За энийг би саяхан авч өгсөн юм аа авч өгсөн. Аа аа. Наашаа. Би авчи заа. Яг эцэст нь гарч ирж шүү дээ. Өнгө нь арай биш байна. За энэ тор минийх шүү. Энэ миний тор шүү. Ой наа чи манай Болроогийн энэ гутал хувцас энэ тор бай хөөш. Минийх шүү гэхээр эзэн гарч ирдэг шүү дээ маа. За эцэг эхчүүд ямар ч гэсэн бүртгэх юм. За Болроо ирсэн үү? Болроогийн хос хүн байна уу? Болроо. Энэ Болроо байхгүй юу? За за. Ой манай тийм хүн байхгүй, тийм хүүхэд байхгүй юу яриа. Та түрүүн Болроогийн аав гэсэн шүү дээ. Оо манай хүүхэд, манай хүүхэд, манай Болроо байгаа шүү. Энэ Түнтүү. юм юм. Түнтүү. Сая яга юм тараагаад байдгүй юу? Борис. Аа. Ингүү. А тас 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 тэднийхээс хүн ирдгүй юм. Доо чи. Багшаа нэг юм асууя. Энэ одоо миний Борисын нүрийг маажсан байна тэр мянга зинга шиг. Тэдний гэр мөрийн сүм байна уу? Юу? Тооцоо одоо мянга. Одоо бүртгэх. Байна уу? Аа? Одоо бүртгэх. Одоо бүртгэх чинь. Нураагаа сүм байна. Мандухай. Манд. Бага ирсэн байна. За за ингэж болцсон юм байна да. Болчих. Ёстой гоё шүү. Энэ би ирсэн байгаа манайхыг бүртгээгүй. Энэ нэгийн ард гурван тэлтэй чинь манайх байхгүй. Мянга юу? Чимээгүй. Хийсэн бэ? Ая хамаагүй битгий яриарай. Ирсэн ингээд биччихээрэй. Нэгийн ард гурван тэлтэй гээд За ойлгомжтой. Ингээд 6 сарын 1 болж байгаа болохоор манай цэцэрлэгийн нэг үлгэрээр зохиомж хийж байгаа. Энэ ямар үлгэр вэ гэхээр үзэсгэлэнт бүсгүй Жонон хоёр. Ястай хөөх. Ямар хөөх юм бэ? Ямар хөр та бүхэн танилцуулъя. За тийм. За ингээд үзэсгэлэнт бүсгүйд мандухай тоглоом. Ямар гоё хувцас бэлэн байгаа шүү. За баяр хүргэе би хөөцөлж шилэг юм яалаа шүү. Баярлалаа. Ямар гоё. Шүү баярлалаа. Мандухайгийн мандухай гэж ямар юм бэ? Мандухай гэж Уучлаарай хөөе. Та ингэж одоо ганцхан охин байдаг юм хаашаа. Ямар учиртай чи? Та нар манай Болроог тэр нэг хөөрхөн дагин магинтай нэг ганц удаа тоглуулахад яадаг юм? Хэлээч наад Яхаа та нар хүний алдаг үрийг дандаа гахаа тоглуулж яж юм бэ? Хэлээч хэлээч арга хэмжээ аваач. Аа? Нэг бол бүр хожуул болсон явж байгаа шиг. Нэг бол одоо бургас болсон явж байгаа шиг. Нэг бол хар хэрээ болсон дээгүүр шугаж явах шиг. Ой ой ой. Та нар гол дээр аа? Чи нөгөө мантгар цагааныг хэлээд За тэгээ яагаа хөөрхөн мантай шиг хөөрхөн дагин болно шүү дээ тэр чинь. Хөөрхөн тороо болсон шүү дээ. Ястай хөөрхөн тороо болдог шүү дээ. Хөөрхөн үү? Хөөр юу ярьж байгаа хөөрхөн. Торонтой л байлаа. Тороо тороогоороо. За багшаа тороо тоглуулаарай. За ингээд Баярлалаа шүү. Түнтүү тоглохоор болсон. Түнтүү. Ямар гоё. Та хувцсыг сайн бэлдээрэй за. Баярлалаа. Чам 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 чам. Ой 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 ой. Та хоёр тоглохгүй шүү дээ. Хүүхдүүд чинь тоглоно. Энэ манай хүүхэд яагаараа дандаа ингээд нэг цаагуур наагуур орж гарсан юм тоглож байдаг юм бэ? Эхнээсээ энэ тайзан дээр байгаад байдаг юм тоглож болохгүй юу? Ингээд тавьчихсан. Хөө чи юм дандаа яхахлаар хэрүүл хийж. Тэр өнгөрдөг ёлк нар бол танай хүүхдэд 7 хоногийн чөтгөрт аягүй гоё тоглосон шүү дээ. Эцэг эхчүүд айгаад хүүхдүүд уйлаад тарсан шүү дээ ёлк. Өө нөгөө тэр эдний хүүхэд юм уу? Тий. Тэрнээс чи нөгөө би инфаркт авсан шүү. Оног түргэний тэргээр Тэр би инфаркт авсан шүү. Мундаг тоглосон. Ёстой энэ нээрээ зөв юм хэллээ. Чөтгөр гэснээс нээрээ энэ жонон чинь нөгөө эхлээд нэг муухай царайтай мангас байдаг үстэй. Тийм. Тэгээд тэр гүнж ингээд нулимс нь унаад дусалахаар нэг гоё хунцайж болдог тийм ээ. Тийм. За тэр гоё хунцайж болдог нь манай нэгийн ард гурван тэгдэг тоглуулчих За чи зүгээр гараач. Эхний тэр нөгөө нэг мангас зангасны багтаа тоглогдод нь түнцүг тоглуул. Болох юм уу? Болноо бүр харин сайхан Чи яаж мэдэж байгаа багш нар хоёр. Ой! Хүй хараа хой. Ерөөсөө төсөв мөнгө хэмнээ баг маск хийхгүй түнтүг байгаа царайгаар нь тоглуулчихаа мангас. Бүр дүрээрээ мангаа. Доромжлох чи. Толь. Нэрээгээ солигдоод манайх гараад ирэг. Доромжлох шүү дээ. Нэр. Мангас тоглуулъя багш. За тэгвэл ингэж шийдэж. Тийм. Та хувцсыг сайн бэлдээрэй. Хувцас нар байгаа. Өөш. Багшаа. Миний юм уу Борис юу тоглох юм бэ? Борис чам. Чамаа Ястаа гоё, ястаа гоё. Яг таарсан байна. Яг нээрээ миний хүүхэд чонтой сандал дээр суугаад чонын дүр тоглолт юм бэ? Чоныхоо үгийг сайн чийж. Хүн миний дүр тоглуулж болдгоо юм уу? Дандаа дамжин гараад. Багшаа эдний хүүхдийг чонд тоглуулчихвал яг тоглохоор биш үү? Болно шүү дээ. Чүүн биш шүү. За баярлалаа. Биш болохгүй шүү дээ. Болохгүй шүү дээ. Болохгүй шүү дээ. Яваа. Тэгээд тэгээд Борис Болохгүй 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 энэ чи тэр чон мон чи тоглож болохгүй шүү дээ. Ээ ячаад. Биш яа. Хоёулаа хүүхдүүдийнхээ оройлыг сольчих. Айгүй айгүй. Танай хүүхэд чинь дандаа нүд цэнхэр болчихсон хөөрхөн тагна боллоо хөрг юм. Яана яана хэлээд өгөөч дээ та нар хэлээд өгөөч. Яг үл хэлж байл. Маш маш маш. За миний хараа түнтүг. Биш яах юм бэ чи? Зүгээрээ зүгээр зүгээр би аавтай сайхан ярьчин заа юу. Зогцолч зогцолч. Юу зохицуулаад байна? Уучлаарай багшаа. Доод манай бага охины 8К-гийн хурал болоод байгаа юм. Юуны овоолдоо билүү юу лээ илээхэн билүү ямар нэг юм анги ч доод тал байгаа билүү. Би бушуу тэр анги орчоод хурал их гоё болж шүү. За их уучлаарай. За бүх юм окей сайхан болж байна. Тэгэхээр ийм санал байна аавда. Одоо хүүхдүүд маань орой үзэж жүжиг мүжигийнхээ сургуулийг хийнэ. Тэгээ өлсөн цанган ядарна. Тэгэхээр нэг аятайхан хоол унд идүүлмээр байна. Тэгээд грек рестораны хоол идүүлэх юм уу, турк рестораны хоол идүүлэх юм уу? Яах юм өөрсдөө сонгоцгоо. Хөөе. Чи идүүлэх гэж байгаа бол түнтүг хөтлөөд гүйж ирээ. Тэгэл та чи ч гэсэн хамт явж болно шүү. За баярлалаа. За бусдад нь өөрсдөө мөнгө шийдээрэй. За юу. Өөрсдөө ши одоо өг хүмүүс өг. За дараагийн асуудал орох уу? За ингээд ангийн хоолны талаар Уучлаарай хоцроод ирлээ. Энэ нэг матар өдөө юу хэлээ бүлэг мөн үү? Би нөгөө дээр манай нэг том охины хурал болоод тэрэн дээр орж сууж байгаад ирлээ. Ой ястаа уучлаарай. Ямар асуудал хэлж байна? Ангийн одоо фондны тухай. Аа фондны нэр доор дээр өнөө доор байна уу чинь зүгээр юу яаж вэ? Нэг жүжигийн нэг юм тавих гээд байгаа байна хөөш тэрэн дээр За ямар жүжиг? Юу гэнэ? Үзэсгэлэн бүсгүй Жоноо хоёр гэнэ үү? Биш адилхан жүжиг. Харин тийм тэр боо маргаа. За. За энэ эхчүүд жишээсээ элгийн улсууд байдаг юм байна. Ястаа цугласан дураакууд байна. Би одоо элдвийн юм ярьж байгаа шүү. Тэр дотор нь ингэж дүр хуваарилахаар байна шүү дээ. Одоо өөрийнхөө охиныг гоё гэж бодсон нэг охин байна. Нэг хүүхэн. Тэрнийх нь араас нэг хоёр юм дагаад гүйгээл байх юм аа. Энэ одоо юу болж байгаа юм бэ? Хүүхдийн урд ирсэн үү хүн одоо юу баар сууж байгаа юу аа? Ёстой хойноос хойцтой. За тэр дотор нь согтуу толгой байна. За багш нь гэдэг нэг юу ч мэдэхгүй нэг одгор охин байна. Ёстой элдвийн тэрийг Уучлаарай. Та Ямар юм яриад нэг ангид ороод ирлээ. Энэ би аль бүлэгт байна? За нөгөө ангид ороод ирлээ. Дэгдэхэ бүлэг байна. Та бидний энд болсон юмыг өөр газар очиж яриад яваарай. Чиний аав бас их янзын нөхөр байна шүү. Ёстой хачин нөхөр байна. За ингээд эцэг эхчүүд ангийн фондны талаар ярих гэдэг юм л да. Эцэг эхчүүд хэдэн төгрөг цуглуулад бид нар ангиа тохижуулах хэрэгтэй. Өгнө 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 өгнө. Тэр санаа зовд. Өгнө шүү. Уучлаарай багш хоцроод ирлээ. Ястаа нэг тэрийг юм боллоо. Ангидаа буцаж ороод бүр элгийн юм боллоо. За тэр дээр ангид эсрэг юм болж байна тэнийг юм аа. Энэ эцэг эхчүүд мулгуу амьтад байдаг юм байна. Өөрийнхөө тагна гээд бодсон нэг хүүхэн байна. Нэг чөтгөр шиг нэг нөхөр байна, мангас шиг нэг нөхөр байна. Нэг согтуу толгой байна, юу ч мэдэхгүй нэг готгор охин байна. За тэр мангас шиг чөтгөр шиг. Ахаа. За нөгөө ангидаа эргээд ороод ирлээ. Надаас ойлгосооч. Өө нээрээ Түнтүгийн аав нөгөө нэгийн ард гурван тэгтээ түрүү сарынхаа хоолны мөнгө өгөөгүй гэсэн шүү. Та хоёрыг өгөөрэй гэсэн. Өгнө, өгнө, өгнө. За. Өгөхийн оронд яасан айхтар хүүхэд вэ? За аав нараа, надад бас нэг юм санал байна. За. Одоо хүүхдүүдийн тоглоом үнэхээр мяа байна. Тий. Тийм учраас одоо компьютер 900 болчхоод хүүхэд болгонд Pentium 5 авч өгье. Тэгээ. Наа чи Ямар юм авч өгье? Тэгээ. Pentium 5. Аа, чи ямар хайшин юм бэ чи? Би чамайг худлаа албаар түрүүн хэлсэн. Чи битгий бусдын эцэг эхчүүдийг чирээд чи мөнгөтэй хүн байна, мөнгөгүй байна, өвчтэй хүн байна, өвчингүй хүн байна. Ямар хайшин юм бэ тийм чи. 5-ын 5 Pentium авч өгөх тэ. 3 байж болох. 2 байж болох. Үгүй Нэг байж болох. Хоцрогдсон шүү дээ. Юу гэж байгаа чи? 5-ын 5 Pentium байна гэж чи одоо хүүхдэд аллерги хүүхэд яах вэ? Өөй. Энийг одоо энийг нэг 5 минутын цохилт хийчихээч. За би Би одоо юу яриад бодлуулад явна вэ? За би сууч бай, сууч бай. Гинээр. Хөө чи ямар ургамал тарья гэж байгаа юу? Ойгоор авч явъя гэж байгаа юу? Тоглоом ярьж байна. Чи Pentium мэдэх үү? Pentium знаешь? Энэ дурак мэдэхгүй. Чи бод хоёр дугуйтай түрдэг хөөрхөн тоглоом байг. Үгүй шүү дээ, түрдэг тоглоом биш. За тэгэхээр ийм байна. Өөрөө нэг арай нэг юм үзэж харсан мэддэг болов уу гэмээр харагдаад байх юм. Тэгэхээр та Pentium-ийн тухай эднэрт тайлбарлаад өгөхгүй юу? Pentium. Аха, Pentium. Үнэхээр энэ цэцэрлэгийн хүүхдүүдэд Pentium авч өгье гэж байгаа санал бол цаг үеэ олсон их зөв зүйтэй санал байна. Баярлалаа. Энийг бол эцэг эхчүүд бид нар бол одоо дуун дээр зөвшөөрж байна. Тэгэхдээ эндээс ингээ харж байхад энэ зарим эцэг эхчүүдийн хүүхдэд бас Pentium авч өгөх нь зөв үү буруу юу? Хөш. Яагаад вэ? Яагаад вэ? Үгүй чи аягүй бол зарим нь живэн шүү. Ямар юм аа? Живхээргүй тоглоом. Хой, эгнээндээ зогсноошаа. Нааш. Pentium. Pentium. Зэр биш ээ, зэр биш. Тоглож байна. Тоглож Тийм байлгүй дээ. Pentium. Маар биш ээ. Хой. Доош орохоос өмнө нааш. Ийш. Аа, Pentium. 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 Пууч биш. Чи одоо П үсгээр гэхээр пууж гэж бодоод байгаа юм шиг. Нааш тэр эгнээндээ очиж нааш. Та нар чи яасан юм мэддэггүй улсуу гэхээр юм байдаг юм бэ чи. Ойлголцоо наа чи наа. Хэд халимгтай таван хөөрхөн хүүхэддээ авч өгөх гээд байгаа юм шүү. Пууч биш. Шүү. Энийг цохиогүй юм уу? Тэр чинь зүгээр компьютер байхгүй да эцэг эхчүүд ээ. Ойлгосон уу? А? Компьютер. Тэгээ тэр компьютер бид халимгтай хүүхдүүд ингэж гүгэд юм байдаг шүү дээ. За аав нараа тэгээ мөнгөө шийдтээ, мөнгөө шийд, мөнгөө шийд. Ой ингэ. За миний дүү. За тэр юу компьютер ч байна уу, Pentium ч байна уу авчих. За. Үгүй биднээс мөнгө зээлж байгаа ч удаа авчих. За. Өгнө шүү бид нар дараа нь. Өгнө шүү. Тэр хүүхдүүд чи одоо том болоо сургууль соёл ажил дээр гарна. Тэгээд өгнө шүү дээ яа. Мөнгө нэмээд авах юм уу? Өгнө. За би эндээс захирал руу гарахгүй бол болохгүй. Яг үнэн шүү тийм ээ. Би чи өөрөө аваад байр майраа барьцаа тавиад авчих яах вэ? Дараа нь бид нар жилийн эцэс ч байдаг юм уу тий? Өгөөд явж штэ. Тэгэлгүй яах вэ? Чи яг өгөх юм уу? Өгнөө. Санаа зоволтгүй аа. Шинээр ирсэн багш хүн байна. Өнөөдөр хүүхдийн төлөө юу хийж чадахаа эцэг эхчүүд бидэнд харуулах хэрэгтэй байна. Яг тэрний дараа бид сая мөнгө төгрөгөө шилжүүллээ. Асуудал байх. Тэгэлгүй яах юм чи аваад пентүм аавна уу, пантам аавна уу, За тэгвэл ойлголоо. том аавна уу, юугаа аавна уу өгөөд явна. За итгэлтэй шүү та нар тэгвэл өгөх юм байна те? Өгнөө. За. Эцэг эхчүүдээ хүүхдүүдийн асуудлыг шийдсэн бол надад нэг юм горимын санал байна. Хэдүүлээ одоо зүгээр юу яа? Бөөнөрөө сайхан зугаалъя. Тэгээ л та. Сайхан завчих л дээ. Тэгээ л та гоё дотносъё. Айгуу гоё найрлын нарийн тийм биз дээ. Эцэг үедээ. Эцэг эхчүүд хоорондоо танилцсан зүгээр. Би очоо зүгээр. Сайхан масарцгаая л даа. Очил. Зугаалахаар яг эсвэл намайг Мөнгө шид, мөнгө шид, мөнгө Би имлэг хэмжиж байгаа чи та нар эцэг эхчүүд бас гоё эргэж ажилтаа бас аа. Өөнөр эргэж мэргэж ачаалаа. Өө тэгэл ингэ. За зугаалгаар гарах юм бол хэдүүл энэ чи хагас бүтэн сайнд айсан байна гэж наа. Би алтан буудал хэмж байгаа л байдаг. Энийг ламбар. Тэгэл та..